Байцгаана уу, хүүхдүүдээ? Оо, ямар өөр хүүхдүүд вэ? За, тэгээ хүүхдүүдээ өнөөдөр манай гадаад харилцааны яаман дээр хүүхдийн баяраа тэмдэглэх гээд ирсэнд нь маш их баярлалаа. Тэгээд аав ээжийнхээ ажил дээр ирсэн чинь гоё байгаа байх, тийм ээ. Тэгээ өнөөдөр сайхан баярлаарай. Тэгээд энд гоё дурсамжтай гоё өдрийг өнгөрүүлээд, тэгээ ээж аавынхаа өрөөнд орж үзээд, тэгээд хүүхдийн баяраар бүгдөөрөө аз жаргалтай гоё дуулаад, тоглоод, тэгээ олон найз нөхөдтэй болоорой гэж хүүхдүүддээ хэлье. Хугатаж болохгүй би мэднэ намран урсах цэнгэл голыг хэртэйж болохгүй бид мэднэ нэг төхөрхөм хөөрхөн амтыг үргээж болохгүй би мэднэ нэрхэг цэнхэр дэлхийг хамгаалж чадах бид мэднэ ихэд орсон цэрийн янзанд гараа сунган тусалцгаая гандаж гунцан алдаг цэцгийг төрс садан усалцгаая цэлмэг тэнгэр цэнгэг тус цэцгэн дэлбэг хайрлаарай цэнхэр нүдэн дэлхий.